Сайн байцгаана уу? За сонсож байгаа цаг үеийн мэндийг хүргэе. Өнөөдрийн ярих дугаарыг ярихаас өмнө ерөнхийдөө эвгүй юм сонсоод жоохон айгаад ч юм уу удаан хугацаанд мартаж чаддгүй тиймэрхүү хүмүүс ах юм бол тгий сонсорой гэж зөвлөе. За шууд хэрэг рүүгээ орцгоё. Sierra Madre Oriental гэх уул нь Америкийн урд хил болох Texas-аас эхлээд Мексикийн газар нутагт хөндлөн хойноос урагш байрлалтай нийт 1130 км орчим урттай. Уулын зүүн хэсгээр төрөл бүрийн том агуйнуудтай. Уулын сав газраар жижиг жижиг одоо тосгонууд байдаг бөгөөд тосгоных нь тийм ядруухан мала маллаад амьдардаг хүмүүс байдаг. Ерөнхийдөө хүн хөдөлгөөн маш багатай. Олон хөлийн газраас тусгаарлагдмал Монголын одоо алслагдсан сум гэж байдаг штэ. Тиймэрхүүгээд ойлгоход ерөнхийдөө болохоор тийм жижиг тосгонуудтай. 1963 оны нэгэн орой тухайн жижиг тосгоны одоо нэгэнд нь амьдардаг 14 настай Себастьян гэх нэртэй хүү уулаар явж байхдаа нөгөө олон байдаг агуйнуудын нёгийг нь санаандгүй олж хараад тийшээ орж үзэхээр шийдсэн. Юу н агуй тэр хавьд юу н их байдаг. Тэгээд тухайн газар амьдардаг хүмүүсийн хоорондын үнэн худал нь мэддэхгүй яриагаар бол айл нэг агууд нь үнэт эрдэнэс байдаг гэх цуу ярианаас болж хаяа тэрхүү бол уулаар явж байхдаа агуу харагдвал зүгээр л ороод үзье гэж боддог байсан байгаа. Хүү тэр орой явж байхдаа харсан нэлээд том нүхтэй орох хэсгэн дээшээгээ 60 метр орчим өндөр хажуу хаваар нь ч гэсэн одоо жижиг том нэлээд олон орох хэсгүүд шиг тийм нөхсөвтэй нүхэн тогтцтой байхыг нь бол олж харсан. Мэдээж орой олсон байсан болохоор гадаа бол харанхуу агуу дотор бол мэдээж бүр харанхуу байсан. За тэр хамгийн том орох хэсгээр нь ороод ийш тийш юу ч ихлээд харагдахгүй байсан. Мэдээж сонирхоод цаашаа жоохон яваад ажиглахад бол агуйн өөр нэг орох хэсгийн тэнд түүдэг гал хасаасан тэндээс гэрэл гарч байгааг нь олж мэдсэн. Ер нь энэ уулын агууд хинч ингээд шууд хүрээд ирдэггүй, шүн байтугай бүр өдөрч ийшээ хүмүүс зүгэлтгүйг тэр мэддэг болохоор тэнд гарч байгаа гэрлийг хараад хүү нилээн сонирхол нь хөдөлсөн байгаа. Тэгэд явж исэн зорилгоо мартаад тэр зүг рүү ойртохоор алсан. Харанхуйд хүн мэдээж гэрэл рүү тэмүүлдэг л дээ. Тэгэд тэр агуйн тишээгээ Себастьян баруун зүгийг чиглэн ойртож явах тусмаа амьдрдаг тосхон нь бол холцоор байсан. Гэрэл гарч байгаа зүгт ч тэ хүний дуу чимээ гарах нь баг багаар сонсогдож эхэлсэн. Сайн ажиглаад сонсох юм болвол тэнд хүн инээгээд байгаа мó, орилоод байгаа мó, уйлаад байгаа мó, юу ч гэмээр юм яг юу нь мэдэгдэхгүй энд ямар нэг баяр энтер тэмдэглээд байгаа юм болоо гэж хүү дотроо эхлээд бодсон. Ингээд нилээн ойртоод очиход тэнд үнэхээр яалтчгүй хүн чарлж байгаа чимээ дулцсан. Энэ хүн орилж байгаа чимээ нь юмнаас айсан эсвэл өвдөлтөөс олж орилох чимээ болохыг нь мэдсэн. Тэгээд айхгүй бас улам ахаад ойртсон. Ойртох тусам мэдээж хүний орилох чимээ бол чангарч Себастьян өөрөө ч энэ байдлаас айж би энэ ол салхан чиглсэн. Тэгж ойртох үеэрээ тэр агуйд орилж байгаа хүнээс гадна өөр хүмүүс ч байгаа юм байна гэдгийг гадарлсан. Бусад хүмүүс нь нийлээд дуу хамт дуулаатж байгаа юм шиг нэг нь орилж байхад нөгөөдөл нь нийлээд дуулаад байгаа нэг тийм ойлгомжгүй байсан гэж хэлж болно. Хүү тэр газраас цухтаагаагүй айцсан явж ийж тэнд яг юу болоод байгаа юм бол гэсэн адийн хүсэл одоо нэг мэтгэд түүнийг агуугаас 10 орчим алхмын зайд аваачсан байсан. Агуйн орох хэсгийн үүдэнд бараг хүрээд ирсэн гэсэн үг. Ирснийхээ дараа чулууны араар бие хэсэг нууж зогсоод өөрийг нь хин нэгэн дотроос ажиглах үе гэж санаа зовж хэсэг зогсож байгаад дотгошо харахаар шийдсэн. Агуйн аман дээр ойртож очоод дотор байгаа хүмүүс чухам юу хийж байгааг хүү сэмэрхэн харангуутаа шууд хамаг биеийн хөшөөд айсандаа биеийн арцааж харсан зүйлдээ итгэж чадахгүй аврагдах инстинкт нь шууд хөдөлж эргэж хараад одоо уулнаас аврагдаж хар арчаарэ эргэж чарлахгүй гүс байгаа. Хин нэгэн Себастьяныг тэнд байхайг нь харсан уу яасан уу бүүмэд харсан бол араас нь хөөнө гэж одоод айсандаа хамаг хөлсөө цувруулан тосгоны зүг рүү гүйсэн. Тэр гэхдээ гүүгээ шууд гэрлөөгөө ол хараагүй тосгоны хамгийн ойр байх цагдаагийн газар руу явсан болж таарсан. Ойролцоогоор 16 км-ийн зайтай байдаг цагдаагийн газар нь тэдний тосгоны хамгийн ойр байдаг цагдаагийн газар юм байлээ. Тэр хаалгаар нь оронгуутаал амсгаагач дарж чадахгүй, хөлсөн цувцсан амтан харсан зүйлээ чивтэйхэн ойлгуулж чадахгүй айсан байдалтай байхыг харсан цагдаа нар эхлээд түүнийг тайвширхыг хэлсэн. Хэсэг тайвширж агаад харсан зүйлээ хэлэх гэсэн боловч яг яаж ямар үгээр илэрхийлж хэлэхээч ойлгоогүй. Яриа гэхээр үг олдохгүй, тайлбарлаж чадахгүй хэсэг гацаж мөнгөнсаар агаад эцэст нь тэр агууд вампир
байсан гэж шууд хэлсэн. Цагдаа нар Себастьяныг бараг юу ч яриад байгаа юм вампир ухааны юм болж хүлээж авсан. Тэгээд хэрвээ үнэхээр агууд ямар нэг муухай зүйл болж байгаа бол бараг сонсогдох байлгүй дээ. Тэр үеэр нь шалгаж үзнэ. Чамайг одоо бид нар гэрт чин хүргээд өгье гэд тайвшраатах гэд хэлсэн. Өөрт нь итгэхгүй байгаа цагдаа нарт Себастьян ахин дахин "Үгүй ээ, та нар энэ явдлыг арай нухацтай авч үзэх хэрэгтэй. Үнэхээр тэр агууд муухай зүйл болж байгааг би харсан. Хин нэг нь тэнд өгч байгааг би харсан. Та нар тийшээ явж үзэх хэрэгтэй. Тэнд юу болж байгааг та нар харах хэрэгтэй" гэж хэлсээрсэн. Гэсэн ч цагдаа нар хүүгийн яриаг авч хэлцээгүй, ерөөсөө оошоогоогүй. Гэрт нь хүргэж өгөөд өөрсдөө хилц дээрээ ирээд тэгээд тэр өдрөл өнгөрсөн. Маргааш нь харин Себастьян сэрснийхээ дараач тэр агууд харсан зүйлээ бол мартаж чадахгүйсэн. Айсан хивээрээ ахаад цагдаагийн газар очиж бүр гуйж утсан. "Та нар тийшээ заавал явах хэрэгтэй. Тэнд үнэхээр балер юм болж ирснийг би харсан" гэдгээ ахаад хэлсэн. Харин энэ удаа тухайн өдөр ажиллаж исэн Луис Мартинес гэх цагдаа хүүгийн үгийг хүлээж аваад "За тэгвэл хамт явъя. Чи надад агойг заагаад үг. Ямар ч байсан очиж байгаа байдалтай нь танилцъя" гэж хэлсэн. Тэр хоёр цагдаагийн машинд суугаад тийшээ явхаар болсон. Ингээд тэр өдрийнхөө үдээс хойш агойд болсон явдлыг нээх их тоогоогүй байсан хилцтэр байсан цагдаа нар гинтл Луис Себастьян хоёр явчаад эргэж эргээгүй болохыг нь анзаарсан. Луис станцаарч холбоо бариагүй, тэр бусад цагдаа нар руу ч холбогдоогүй, сураггүй байгааг нь бүгд мэдсэн. Станцаар ярьлаа, хариу ерөөсөө байхгүй, жоохон эвгүй юм шиг санагдчихсэн ч гайгүй удахгүй буцаад ирчих байлгүй дээ гэж бодоод хүлээхээр болсон. За ингээд орой болсон, агуу руу явсан хоёроос сураг ажиггүй. Цагдаа нар энэ үед л байдал биштэж явсан хоёр хүнд ямар нэг муу юм болсон юм шиг байна гэж авч үзээд тийш багаараа явхаар шийдвэр гаргасан. Явхаас өмнө мэдээж тосгон руу явж Себастьяны гэрт очиж хүү хэрвээ буцаад гэртээ харсан бол Луис хаан байгааг мэдэх байх гэж бодоод очисон боловч Себастьян ч гэсэн гэртээ хараагүй болохыг нь олж мэдсэн. Ингээд мэдээж алга болсон хоёр хүний ирэлтч тед гарахаар болж Мексикийн цэргийн алба руу холбогдож энхүү байдлаа бас дуулгасан. Тосгоноос 14 настай хүү болон цагдаагийн газрын ажилтан хамт яваад алга болсон талаар яаралтай дуудлага өгч нэмэлт хүч ирүүлэхийг хүссэн баг. Нэмэлт хүч мэдээж ирсэн бүгд алга болсон хүнийг эрен хайх ажиллагаанд нэгтсэн. Эрдлийн баг бүхэлдээ тухайн үйл явдал болсон гэх агуйд очоод болсон бүх явдлыг харахад энэ нь бараг тухайн тосгон мууж хот суурин байтугай дэлхийг одоо цочроосон аимшигтай зүйлсийг харж гэрчэн болсон байгаа. За энэхүү болсон явдлын зангилааг тайлахын тулд тухайн өдрөөс 6 сарын өмнөх явдал руу буцаж очиж мэдээлэл өгөх хэрэгтэй болж байгаа. За тэр үеэс 6 сарын өмнө гэхээр 1962 оны 12 сард Сантос болон Каянтано Хернандес гэх ахトゥ хоёр Мексик гаралтай хүн Мексикийн газар нутгаар тэнүүчлэн юм хулгайлж хүмүүсийг луйвертэж явж байхдаа хүн ам багтай алслагдмал тасханд очиж өөрсдийн төлөвлөсөн хамгийн том дээрмээ хийхээр төлөвлөсөн. Нийгмээс тусгаарлагдсан хүн багтай тасхныг зорж очиж байгаа нь бас учиртай. Тэнд хүмүүс нь энгийнээс ядуу амьдралтай, медиа антер гэж бол ерөөсөө байхгүй, мэдлэг мэдээлэл багтай, хандах хүнгүй газрыг сонгож очиж байгаад тосхны нийт оршин суугчдад ахトゥ хоёр өөрсдийгөө инка бурхны хүслийг тунхаглагчд гэж итгүүлээд хэрвээ тэр хоёрын хэлсэн бүхнийг хийх юм бол тэднийг баян болгож өгнө гэдгээ хэлсэн байгаа. Ахトゥ хоёрын бай болгож онилсан газар нь бол La Yerba Buena гэх тосхон бөгөөд яг л тэдний хайсан ядуу аслагдмал тосхон байсан. Тэнд одоо нийт 20 айл 70 гаран хүн бол амьдардаг. Бурхны хүслийг тунхаглагч гэд оцсон хүмүүс тосхны цөөхөн иргэд бол итгсэн байгаа. Үндсэндээ Хернандес ахトゥ хоёр бол тосхны цөөхөн иргэдийг цоглуулж бяцхан уулзалт маягийн зүйл зохион байгуулад өөрсдийгөө бурхны элчм шиг ярьж хамгийн гол нь итгэл үнэмшлийг нь олтлон сайхан бурдаг хоёр хүн байсан байна. Мэдээж гаднаас ямар ч мэдээлэл авах боломжгүй аслагдсан газар байглаараа амьдарч исэн хүмүүс бол бурхны хоёр элч ирэхээр тэгээд ер нь бол итгээд сүдмэд болсон. За бурхны өөдөөс тэрсэлж болохгүй энэ хоёр хүний хийх гиснийг нь бид хийгээд баян болох нь байшт гэж бодоод шүтэж эхэлсэн байгаа. Хүссэн болгоныг нөгөөд л дахин шүтээд л нэг үгээр бол одоо тосгоны иргэд шууд боолн болсон гэж хэлж байна.
Ингээд хідэн сарыг ардаа үүсний дараа зарим нэг хүмүүс ахトゥу хоёрт жоохон эргэлзэж эхэлсэн. Яг үнэндээ хэлснийг нь хийж, хүснийг нь нөхсөөр ахад бид одоо болтол баянч болоогүй, энэ хоёр хүн бидний баян болохын төлөө ч үгсэн, юу ч хийгээгүй суугаад ахын гэж хардаж эхэлсэн. Мэдээж шууд их хэмжээний юм нэхэд өөртөө хүссэн хэмжээгээрээ мөнгө төгрөхтэй эд хөрөнгөтэй болохгүй байгаа учраас тэд дараагийн алхам арай томоор хийхээр шийдсэн байна. Ингээд тухайн тосхноос холгүйхэн байдаг нэг газарт Магдалена Солис гэх биеэн үнэлдэг эмэгтэйтэй уулзаад өөрсдийн хийж байгаа дээрэмдээ түүнийг илсүүлэх хүсэлтэй байгаагаа хэлсэн. Тосхонд хийж байгаа худал зүйлсээ хэлж, яаж тэдний тархийг угааж хүссэн зүйлсээ авч байгаа талаар дэлгэрэнгүй яриад, ярьж байгаа зүйлт нь одоо эхнээсээ зарим иргэд нь итгэхгүй байгаа учраас чи бидэнтэй нэгдэж тэр газар очоод хийж байгаа зүйлийг нь улам үнэмшилтэй болгохын тулд жинхэнэ инка дарих болоод жүжиглээтгэчээ гэж хэлсэн байна. Чи ингэж үжиглээд өгөх юм бол тасганы иргэд үнэхээр бит хоёрыг инка бурхан болон инка дарихтай холбоотой хүмүүс мөн гэдэгт итгээд бид ч гэсэн хүслээ биелүүлнэ гэж хэлсэн байгаа. Энэ санаа Магдаленад шууд таалагдж зөвшөөрөөд тэр хоёртой нэгдэж тасган руу очихоор болсон. Хернандес ахトゥ хоёр бас Магдалена өөрийн дүү болох Элиезер гэх эрэгтэйг авч явахоор алсан. Энэ Элиезер гэдэг дүү нь болохоор биеэн үнэлдэг одоо ихчтэй хүн олж өгөөд дундаас нь мөнгө авдаг гэсэн юм лээ. За очихынхоо өмнө бол Магдаленаг сэмхэн нууцаар уулын агууд аваачаад агуйн цаад хэсэгт инка бурхны тусгай хувцас өмсүүлж зогсоогоод үлдээсэн. Буцаж тосгон руу очоод тосгоны хүмүүсийг цуглуулад за бүгдээрээ өнөөдөр агууд очиж онцгой ёслол үлдэхээр явна гэдгийг зарлсан байна. Ингээд тосгоны цугласан иргэд бөөндөө агуу руу явж очисны дараа ахトゥ Хернандес тэдэнд ид чидэн юм үзүүлж гин гэд агуу дотор утаа гаргаж үзүүлсэн. Энэ утаа гаргах зүйлээ хийхээс өмнө тэд бол арт хэсэгт байгаа Магдаленад дохио өгснөөр утаа агуугаар нэг тарж утаан дундаас инка бурхны өмсгөл өмссөн Магдалена гарч ирсэн. Тэгж гарч ирснээ би инка бурхны хувилгаан дарих байна. Миний хэлсэн бүхний хийхгүй бол та нарыг бүгдийг нь алах болно гэж хэлсэн. Үүний хэлэхдээ зүгээр ч нэг хэлээгүй бүр хүмүүсийг ангаатл нэрэл үнэн бэшт гэж бодхоор хэлсэн болохоор тасганы иргэд хараад л шууд итгэж одоо Хернандес ахトゥ хоёр бид нарт худлаа яриаггүй юм байна. Бидний өмнө зогсож байгаа энэ эмэгтэй бол үнэхээр инка дарих мөн байна гэж бодсон байгаа. Оршин суугчид нэн дараа энэ бүгдэд нь итгээд Хернандес ахトゥ хоёрын төлөвлөсөн зүйлсийг бодсныхан дагуу болж байсан боловч дараагийн алхам нь үнэхээр цочиртмор байна гэж тэр хоёр өрөөсөө бодоггүй. Яасан гэхээр нөгөө өөрийгөө дарих гэд яриад байсан Магдалена тэр утаан дундаас гарч ирээд өөртөө итгэцэн нээрээ бурхан болсон юм шиг бол өөрт нь санагдаад хүмүүсийн урд зогсож байхдоо урд нь гайхсан, айсан, биширсэн хүндтгсэн байсан хүмүүсийн царай руу харангуутаа өөртөө итгэхэл нь бол нэмэгдээд энэ нь түүний сэтгэлд одоо маш гүнзгий нөлөөлсөн гэж хэлж байна. Уг нь бол анхнаасаа энэ бүхэн худал хуурмаг, дээрэм, тэгээд Магдалена жүжиглэх ёстой гэдгийг мэдчихсэн ч гэсэн олны анхаарлын төвд ороод ирсэн чинь бодол нь шууд өөрчлөгдсөн байна. Урд нь хиний ч анхааралд өртөж байгаагүй, гойд гавсан зүйл амьдралдаа хийж үзээгүй, бүр залуу байхасаа л биеэ үнэлж амьдрдаг байсан нь бүсгүй одоо гинт олон хүний урд очоод өөрийгөө энэ орчин тойрныхоо хамгийн хүчтэй хүн болсон юм шиг мэдрэгдээд эхэлсэн байна. Тухайн үйл явдал болоод дууссаны дараа Магдалена өөрийгөө би жинхэнэ инка бурхны дарих юм байна гэж итгэж эхэлсэн. Хамгийн эвгүй нь Магдалена тийм ч сайн санаатай хүүхэн бол биш байсан. Тийм болохоор тосгоны иргэдийг дураараа айлгаж хүссэн болгоныг нь авч тэр чигт нь бараг үгэрч хоосруулах нь гэмээр шуналтж исэн юм билээ. Яг үнэндээ бол энэ болоод байгаа лууврыг уг нь Хернандес ахトゥ хоёр сэтэж үйл явдлын гол эзэн байх бодолтой байсан ч Магдалена тэнд очисноос хойш бараг гол дүр болсон. Хүн айлгаж сүрдүүлээд яваад исэн нь ахトゥ хоёрт бол мэдээж таалагдаагүй. Эхэндээ бол авъя гэсэн зүйлээ хэлэхэд л авчрээд хин хин нь хувааж аваад болоод исэн чинь сүултээ нөгөө хүүхэн чинь бүр ингинесээ харгас арга хэрглэж тосхны оршин суугчдыг айлгаж эхэлсэн байгаа. Ингинес харгас гэд байгаа нь юу гэхээр нөгөө хүүхэн бол өөрийгөө бурхан гэдэгт бат итгээд өөрийн хэрэгцээгээ хангахын тулд цусуух хэрэгтэй гэдгээ тосхны хүмүүст хэлсэн байгаа. Ингиж цус ууснаар тосхны иргэдийг аварч чадна гэж хүртэл ярьж эхэлсэн.
Мэдээж энэнд нь маш их айсан иргэд Магдаленагийн хүслийг биелүүлж, малтдаг малынхаа цус бүр тижээдэг гэрийн амьдтаа ч гэсэн алаад, цусыг нь юулж аваачаад түүнд өргөн барьдаг болсон. Энэ явдал нь ганц хоёр удаач үргэлжлээгүй. Цус уун гэж хэлснээ гүйцэлдүүлэхийн тулд айл бүрт хэлж хүслээ биелүүлж явсаар хэдэн 7 хоногийг ардаа үдсэн. Энэ үеэр тосхны хоёр хүн энэ арай хитрсэн явдал болчихно. Тисгийн жаргалга байдаг юм а үргэл барьц шиг өгөө дууслаа. Яг үнэхээр Инка Дарих гэдэгт нь юрөөсөө итгэхэ болчлоо. Хернандес ахトゥ хоёр ч гэсэн бурхны мэдээлэл түгээгч гэдэг нь ч худлаа гэж хоорондоо ярилцаад тосхноосоо цухтахаар шийдсэн байгаа. Энэ явдлыг нь харин ахトゥ хоёр мэдчихэд Магдаленад хэлэхэд хийж байгаа төлөвлөгөө нурах гэж байгаа учраас нэн даруй тосхны хүмүүсийг агууд дуудаж авчирч ёслол үлдэнэ гэж хэл химээн тушаасан байгаа. Ингээд мэдээж бүх хүмүүс тэнд цугласан хүмүүс дунд тосгоноос зүхтгэж исэн хоёр хүн ч гэсэн очисон байсан. Агуйн дунд зогсчихсон сүр болсон хувцтай Магдалена нөгөө хоёр хүн рүү хуруугаараа зааж энэ хоёр эсэргүү хүнийг ал гэж бусад хүмүүст нь тушаасан. Тэгээ байжсэн чинь нөгөө тосгоны толгоо нэрхсэн хүмүүс чинь гинтл нөгөө хоёр хүн рүү дайрч цохиж зодож эхэлсэн. Өгтлэн зодсон гэж хэлж болно. Зодож алсныхан дараа агуй дотор байх арын хан хэсэгт босоогоор нь уях тушаал өгч уйсан хүмүүс дээр өөрөө нэг аяг барьж очоод гимтэж цус гарч байгаа хэсэгт нь аяга хүчтэй түлхэж байгаад урсаж байгаа цусыг аяг руу нь юулж байгаад шууд ууж эхэлсэн. Энэ үед хачин муухай ёрын бодол Магдаленад төрсөн нь юу гэхээр малын цус ууснаас хүний цус уусна нь хэд дахин илүү болохыг тэр олж мэдсэн. Үүнээс өөрөө асар их хүчтэй болж байгаагаа бас өөрийгөө үнэхээр бурхан юм байна гэх хачин бодолтой бүрч илүү итгэж энэ өдрөөс хойш малын цус биш хүний цус ууж байх юм байна гэж бодож эхэлсэн. Үүнээс хойш хэдэн 7 хоног өнгөрсөн мэдээж цусан дамтшаад өөртөө итгэсэн хүүхэн малын цус биш хүний цус уухаар тушаал явуулж хин дараагийн золиос нь байх бол гэж тосгоны иргэд айж имэж цаг хугацааг өнгөрүүлжсэн. Хүслээ гүйцэлдүүлэх гэсэн хүүхэн тосгоны иргэдийг ёслол үлдэх нэрээр агуудаа авчирч урдны хийдэг байсан үйлдэлээ давтан өөдөөс нь харж байгаа олон хүн рүү нэг нэгэнгүй харж агаад гараараа зан дараагийн золиос болох хүнээ хуруугаараа жичлэн сонгодог болж эхэлсэн байгаа. Сонгогдсон золиос тосгоны мэдээж хин нэгний гэр бүлийн гишүүн байгаа штэ. Тэгэд гэрийнх нь гишүүн байсан ч гэсэн хамаагүй тэр хүнийг Магдаленаа сонгосон л бол ах дүү ихч одоо ээж хамаагүй найз нөхөд байсан ч одоо хамаагүй нийлээд өгтлэн зодоод үргэл барьц шиг тэрэнд бэлтэж өгдөг байсан. Урдны айдлаар биеийг нь үлгэж аяга барьж урсаж байгаа цуснд нь тосоод уухыг хүмбэр харна. Энэ явдал зогсохгүй үргэлжилсээр байсан бөгөөд хамгийн сэжигийн юм нь юу гэхээр золиос болж сонгогдсон хүн эхлээд одоо зодуулж авах үедээ ер нь нилээдгүй цус хий димээ асгардим байна гэж Магдалена үзээд иргэдэг яг өгтлэн зодохгүй байхыг хэлж өгөхийн нан цаан байх үед нь үлгэж байгаад хотхаар зүрх хэсгийн арсийг нь ярьж агаад амдаар нь зүрхийг нь сугалж гаргаж ирдэг болсон байгаа. Мэдээж зүрхийг авсан хэсгээр олгоодож гарч ирж байгаа цусыг тэр аягандаа хийгээд ууж эхэлдэг болсон. Ингэж явсаар 1962 оны 5 сард Себастьян тэр агууд очих үеэрээ золиос болсон иргэн зүрхээ амдаараа суглуулж ахыг нүдэрээ харсан нь тэр байсан. Айж сандарсан хүү Луис гих цагдаатай тэр агуу руу очиж шалгахаар явсан ч Магдаленагийн тушаалыг биелүүлдэг хүмүүст нь баригдаад бусад золиос болсон хүмүүсийн нэгэн адилаар амдаараа зүрхээ суглуулж тэндээ нас барсан билээ. Ингээд мэдээж алга болсон хоёр хүнийг ирж хайхаар цагдаа болон цэргийн армийн хүмүүс Ла Ерба Буэна тосхонд очиход тэнд нь нэг ч хүн байхгүй эзгүй нэг л айц хүүц гэмээр болсон тийм газар бол угтсан байгаа. Хүмүүс нь мэдээж нөгөө агуу руугаа явцсан байсан. Тийшээ мэдээж бол очисон. Магдалена мэдээж цагдааг бас алчсан болохоор араас нь хайж байгаа цагдаа нар ирнэ гэдгийг мэдээд агуйн гадна хэсэгт иргэдэг буутай харуулт гаргаад өөрийгөө хамгаалуулах гэд бэлтчихсэн байжсэн. Мэдээж буудал цаан болсон буудал цааны үеэр тосгоны зарим иргэд мөн Хернандес ахトゥ хоёр ч гэсэн буудуулж насварсан байгаа. Буудал цаанд мэдээж тосгоны иргэдийн сум дуусаад цагдаа цэргийн арам хүчээрээ илүү ухраас буулгаж авч чадсан. Үүнийхээ дараа агуй дотор орж үзэхэд хүн нэрээ энэ амьдралдаа үнэхээр харханч байтугай ботхох ч үсэхгүй зүйлсээ тэнд харсан гэж хэлж болно. Ханан дөлгсөн баахан өгсөн хүмүүс газраар нэг хүний одоо эргэтний хэсгүүд нь унтсан. Тэр дунд мэдээж одоо Себастьян хүү болон Луис нарын цогц нь хананд байсан. Гадна байсан тийм тусгай бэлдсэн хашааны хэсгээс бол харин Магдалена болон түүний дүү одоо Элиезер нар баривчлагдсан.
Тэд цагдаа нараас одоо нуугдаад тэнд байж исэн бэлээ. Мөрдөн байцаалтын үеэр бол Магдалена 6-7 хоногийн туршид хамгийн багадаа 15 хүнийг алж цусыг нуусан гэх мэдээлэл байсан. Магдалена болон Элиезер нарт одоо аль алинд нь 50 жил шорон суух ял оноос юм байна. Харин түүний энэ гаж хүслийг гүйцэлдүүлэхэд тусалсан мөн цагдаа нартаа буудалсаж исэн бусад тосгоны иргэд 30 жил хүртэл ял шүүхээс бол авсан юм байна. Хамгийн аимшигтай нь тосгоны одоо ямар ч иргэн Магдалена болон Элиезер хоёрын талаар тийм эсрэг мэдүүлэг бол өгөөгүй юм билэ. Бүр нэг ч хүн тэдний буруу, тэдний эсрэг үннийг хэлж хэрэгээ бол хүлээгээгүй. Бүр цагдаа нар мэдүүлэг бүтэн өгвөл ялын хэмжээг нь бууруулъя гэсэн ч гэсэн мэдүүлгээ бол өгөөгүй байгаа. Инка бурхнаас айдаг ч гэсэн 30 жилийн ялаас нь бол харин айгаагүй. Яг тодорхой он сар мэдэгдэхгүй ч гэсэн Магдалена бол шорон дахтаа насорсон юм билэ. Энэхүү явдлыг Мексик даяар байтугай дэлхийн даяар шуугиж золиос өргөх одоо тийм гаж урсгал гэж нэрлсэн байт юм лээ. За ингээд итгэд хэцүү ч гэсэн ийм болсон аимшигтай явдлыг би өөрөө ч гэсэн баг айж айж орчуулж дуусглаа. Урд нь манай бас нэг ийм гаж урсгалын талаар нэг дугаар ол орж исэн. 2001 онд болсон явдал исэн. Тэр дугаар бол яг уу цусуугаад байхгүй ч гэсэн хоёр хүүхдэд алах шийдвэр гаргасан талаар урд нь бол яригдчихсэн. Энэ явдал харин 1963 онд болсон явдал гэхээр бас юм хүн бол хөгжөөгүй хүмүүс байгальтал хийгээ шүтэж амьдарч ах үед болсон. Гэхдээ бүр зүрх сугалж цусуудаг гэдэг нь үнэхээр итгэхэд бас хэцүү юм хэрэг байлаа. Инка religion буюу одоо Инка шашин гэж бол бас байдсан бэлээ. Инкагийн эзэнт гүрний үед хөгжижсэн домок зүйн системтэй холбоотой ихтгэл үнэмшил болон зан үйлийн шашин гэж нэрлэгддэм байх. За одоо хүртэл Мексикийн зарим газруудаар иймэрхүү хэцүүхэн гаж урсгал хэцүү зүйлч гэсэн ер нь сонсогцоор байдсан байна. Энэ явдал болсон газар хэргийн дараа мэдээж хүмүүс бол очиж үзчихсэн гэсэн тийм айгүй эвгүй вайптай тийм газар гэж хүмүүс ярьдсан байна. За энэхүү дугаарын талаар би бас өөрийнхөө бодлоо бол давхар ярий. 14 настай Себастьян гэдэг хүүхэд бол мэдээж энэ хэргийг илэрхэд хамгийн их тос болсон. Тухайн үед бол цагдаад хүртэл мэдэгдэж байсан зоригтой хүү гэж надад санагдсан. Тухайн үед цагдаад тэгж мэдэгдээгүй бол өөр ямар ч үр дагавар хүлээж исэн юм бэлээ. Өөрөө бас ингээд золиослогдоод эцэсний ямартаа ч хэрэг ингээд илрээд дууссан байгаа. Хернандес ахトゥ хоёр мэдээж тосгоны хүмүүсийг бол хулигтаад хөрөнгөтэй болъё гэж очисон ч гэсэн дараа нь бүр давраад одоо хүн алаад эхэлсэн хүүхнийг ер нь бол цогсоогүй байгаад байсан нь Магдалената баг сэтгэл санааны хувьд агаар нэг гажиг сэтгхүүтэй хүмүүс байсан санагцсан. Яг уу тэр аслагдсан тосгоны иргэд бол тухайн үед ямар сэтгхүүтэй яаж амьдарч ирснийг нь бол би мэдэхгүй л дээ. Гэхдээ техник технологи хөгжөөгүй үед бол хүмүүс бурханд итгэх итгэл одоо үеэс бол хамаагүй их байсан. За одоо үе шиг ямар нэг зүйл эвгүй санагдвал шууд хаяад болоод цухтыг гэсэн юм бол байхгүй. Мэдлэг мэдээлэлгүй тэмэр хүмүүс бол мэдээж амархан тархиа угаалах нь. Гэхдээ Инка гэж шүтэгдэжсэн бурхны талаар би бол анх удаа сонслоо. Нилээдгүй хүнийг хамарч исэн одоо үед итгэгчин ч гэсэн бол эрс багассан юм байна. Гэхдээ ямар ч тач одоо хүртэл итгээд явдаг хүмүүс эн тэнд мэрсэр байдаг гэсэн мэдээлэл бол Google дээр байлаа. За ингээд энэ удаагийн дугаараа энэ хүргээ дуусгая. Дуусхаас өмнө энэ дугаар ташиглагдсан шинэ үгээ сурцгаая. За ингээд хоёр үг байгаа. За эхний үг маань heist гэсэн үг байгаа. За heist гэдэг маань дээрэм хулгай гэсэн үг. За энэ Хернандес ахトゥ хоёр бол дээрэм хийхээр төлөвлөд энэ тосгонлоо очисон гэдэг хэсэгтэр яг нь heist гэдэг үг гарч ирж байгаа. За дараагийнх нь ceremony гэсэн үг байгаа. За энэ үг маань болохоор ёслол гэсэн үг. Ямар нэг одоо арга хэмжээ бол ceremony гэдэг. За шашны ямар нэг ястал үйлдэлийг ч гэсэн бас церемони гэж нэрлэдэг юм байна. Энэ дугаарыг талаарх санал сэтгэгдлээ бичиж асуултээгээрээ таалагдсан бол лайк дараад, таалагдаагүй бол дислайк дараад тохоо бидэнд бас үлдээгээрээ дараа дараагийн сонирхолтой хэрэг хүртэл бисэй би позитив байна.